хамраамгаланд альтгаяа. За ингээд жадам судрын аа уншилгын 7-р хичээлээ эхэлж байна. За өчигдрийн одоо уншсан хичээл дээр аа даган байснаар аа яаж одоо төгс гэгэрт өргөх өргөх үе. Энэ даган байж байгаага яаж төгс гэгэрт болгоно одоо хуургах тухай барьхан багш хайлцуурд гарсаа. За энийг одоо цааш нүргүүлжлүүлээд үүшээ. За субоди. Энэ бол бод сэтгэлтний аа даган баясл хамгийн одоо дээд нь аа болох анхны шалтгаан юм аа. Суур өндсийг хүлэн одоо баримтчилж үзэл бодолд суур өндс агуулсан. А тийм бойд сэтгэлтний өглөөс үүдсэн буйны өндэс бол а яг жинхэнэ одоо суур үндсийг баримтлаагүй э одоо бойд сэтгэлтний буйны өндэс ийм болоод даахан ч хүрхгүй юм аа гэсэн утхыг бол илэрхийлсэн байгаа. За энэ бол нэгдүгээр шалтгаан. За одоо цааш нь хоёр дахь шалтгаан нь э А тав байдлын хөл хөл хөлөхтөм одоо бойдгалууд бол өнгөрсөн ирээдүй одоо цагийн ялгуулсан бурхтын өвлөгтөнд даган баясхыг хүсгчэд за сахилга одоо ёс суртахуунд даган баясхыг хүсгчэд мөн одоо бурхтын төвчээрч даган баясхыг хүсгчэд за оролдлого хичээл зүтгэлтэн даган баясхыг хүсгчэд за одоо бурхтын бисэлгэлтэн даган баясхыг үсгэж чид за тэдний одоо аварал ангижрал нь ямар байна өвлөг нь бас тийм байна за аварал ангижрал ямар байна сахилгын бат бас тийм л байна аварал ангижрал ямар байна төвчээр бас тийм байна за аварал ангижрал ямар байна оролцогч тийм байна аварал ангижрал ямар байна бисэлгэл мөн одоо билэг ухаан а даган баясл бүгд одоо тийм байна. За ялгуулсан бурхад бас одоо тийм байна. Варидеги бурхад варай нирванд орсон шарваагууд ч бас л одоо тийм байна. За аврал ангижрил ямар байна? Хувиргалт бас одоо тийм байна. За уилэрч өнгөрсөн ном, зовсож төрсөн номууд ч тийм байна. За ирээдүйн блог үнөм төрж үсэг өгөө номоч бас тийм л байна. За яг одоо ээдүүгэ дөрссэн а яг одоо байгаа номоч бас л тийм байна. Тэгэхээр аврал ангижрал ямар байна? Өнгөрсөн 10 цагийн хамаг ялгуулсан бурахд утагч чарва гэдэгч бас тийм л байна. Тэгэхээр эдүүгэ цагт тоолжваршгүй олон ертөнцийн улас орнуудад сууж байгаа тэр ялгуулсан бурахд хутаг чарваад ч ус одоо яг тийм байнаа. Гих одоо тийм замаар даган баясх ёстой. За бич гисэн яг үн шигэр одоо хүлээсэнд автаагүй. Боёо эсвэлгдсэн. За хүлээснээс тайлагдаагүй боёо одоо эсэлтарсан. Баригдчих татагдаагүй. Боёо одоо эс тачаасан. Тэдгэр номын жинхэнэ мөн чанарт нь хамгийн дээд ба эсэл цанглэр одоо даган баясх хэрэгтэй. Дараа нь одоо би даганбайс хоогаас үүдсэн буйны үндсийг дээдийн дээд үнэхэр тулсан төгс гээрэл болгон одоо хуургах болно. Гэхдээ үнэн хэрэгтээ бол ямарч хуургалт болохгүй. Яагадгвэл юуч устж алга болоогүй а юуч мөхөж сөнөөгөө уучаарш тэрэ гэж одоо ойлгох хэрэгтэй. За субоди бод сэтгэлт их сэтгэлтээ даганбайс л бол а баяр шил цэнгэлийн манлай болохын одоо хоёр дахь шалтгаан нь бол энэ юм аа. За суподи одоо буян говийнх асуудал дээргээд орё. За тэгвэл ганг мөрний эхлэх ширхэгтэй ижил тоотой 3199 чи тоолжгүй олон улас орны хамаг амттай тийм ээ. А дээд дид үнхээр тулсан төгс гээрэлд хүрэхэр сэтгэл нь одоо нэгм үсэн шулуудад тэга тэр гэгээрлдээн дөхөж очихын тулд тэдгэр бойд чадванаар гангам өрний эрсний ширхэгт ижил тоотой галвын турш өглөг өгч хамаг амтныг бүгдийг нь хавтас унгар идээ будаа орон байр имтан зэрэг одоо хэрэгтэй болгоноор нь хангаж ээ тийм одоо өглөгийг өгөх тө суур үндсийг ойлгон хүлээ авсан тухай бол одоо өгүүлэх болий Аа суботи Ганмөрний элсний ширгэнтэй ижил тоотой 31000-ын ертөнцөд улас орны хамаг амтан бүгд дэдэнд дэд үнхээр тулш төгс гэгэрэл хүнхээр сэтгэлж сулуудад тэр гэгэрэлд дөхөхийн тулд Ганмөрний элсний ширгэний тоотой ижил тооны галавт иин сайн явдал хэлний сайн явдал сэтгэлийн сайн явдлыг сахих санаварыг одоо үндэс суури хамт ойлгож хүлээж авсан Аяг үншгэ хамаг бод сэтгэлтэн тус тустай ганг мөрний ээлсний ширхтээ ижил тоотой галуудын турш тэр биеийн сайн явдал хэлний сайн явдал сэтгэлийнхээ сайн явдлыг сахих санаагүй үндэс суурийн ханд ойлгож хүлээж авсан байтал чандын бэлэг хийгээд уран аргад сайтер нэвтэрсэн өөр нэг бод сэтгэлт их сэтгэлтэнгүүд а өнгөрсөн үеэд одоо цагийн бүх ялгуулсан бурхад бод сэтгэлтөнгүүд баридыг будаанаар шарваагийн хөлвөнтөн бодголоо тэдгэрийн сахил санаварын цоогч, мэслгал даяны цоогч, вилгийн цогч, хөлөө авралын цогт хөлөө авралыг зүгнэн харж танин мэдэхүн цогц хийгээд а тэр номонд бусад амьтны үүсгсэн үүсэх үүсгэж байгаа буйны үндсийг бүгдийг нь тооцоод А тэр буйныг одоо нгийгч үлдээлгүй хоо хамааж хураагаад за нэг дор одоо цуглуулад овоолоод жигнээд хамгийн дэд эрхэмсэнт төгс төглөр дэдийн дэйд харьцуулжгүй тэнцэншгүй тэнцэншгүүтэй эн тэнцэн баяр чингилийг үүсгэн баясаж за эн баясэл хөр баяраас одоо үүц буйны цогцыг дэдийн дэйд үнхээр тулсан төгс гээрэл болгоо ерөөм үе дэдийн дэйд үнхээр тулсан төгс гээрэл болтгоо а гэж одоо сэтгэд сайтэр ерөөх юм бол а үүнээс үүдсэн буйны цогцсын а одоо 101% за 100 мянгад аюут колти 1% дэч а одоо тэр өмнөх тэр суур өндөст баригдсан тэр санавар сахисан бод зэгтгэлтний үүсгэх буйны цогцс бол одоо ханач хүрхгүй ма За энэ энэ буйныг бол одоо тооцож хэмжээж адилтгах жишээж одоо харьцуулах төсөөлж багцаалж цэгнэд тэнцэх одоо боломжгүй тийм асар их одоо буйныг хураана. За учир нь ул эхний тохиолдолд л одоо бод зэгтэлт сувэр үүсийг баримтлаад одоо сахин сайн аваар сахиад байгаа учраас одоо буйны тийм одоо хаач хүрхгүй байна. тэгэхээр энэ уран аргад гэдэг оо юмыг хэрэгжүүлэх бол энэ зүгээр одоо өөрийн одоо тэр энэ ийм л одоо буян юм аа гэх мэтчлэн гэр одоо ингэж суур үндсийг баримтлахсан буян бол бас одоо төдийлэн буян хураах нь хураах гэхтээ тэр суур үндсийг баримтлаагүй одоо хоосон чанарт а хийсэн боёныг л боллоод хүрдэг юм байнаа За ингээд чанадаг билгийн магтаал ата 7 дугаар хэсэг буюу одоо там и оо чанад бэлэг юм агтаал гэсэн нэгдүгээр хэсгийг хэлж байна. За тэгтэл одоо ялгуулсан бурхан танд насан төгөл төр шаарий буутраад ин хэмэв чөө. Ялгуулсан бурхан минэ. Чандын бэлэг бол хамаг мэдлэгийг танин мэдэхүйн төгс биелэл бол ээ ялгуулсан бурхан минэ. Чандын бэлэг бол хамаг мэдлэг болоо. А ялгуулсан бурхан тэгтэн зарилэг олроо. За тэр тийм ажиг уу. Шарипуутраа үнэхээр тийм бэлээ. Гэхдээ н одоо шарипуутраа очир өө. Ялгуулсан бурхам нэ. Чандын билэг бол гэрлэр гүйгүүлэгч юм аа. Ялгуулсан бурхан нэ. Чандын билэгт би одоо мөргөж байнаа. Мөргөм үү. Ялгуулсан бурхам нэ. Чандын билэг бол мөргөх ёстой зүйл юм байна. Ялгуулсан бурхан мине чандын бэлэг бол оо хэр халдаагүй тийм зүйл юм байнаа Ялгуулсан бурхан мине чандын бэлэгт бүхэл ертөнцийг гэж оо хэр халдаа чадахгүй юм байнаа Ялгуулсан бурхан мине чандын бэлэг бол гэрэл гээд түгэгч юм аа Ялгуулсан бурхан мине чандын бэлэг бол урман давхар ертөнцийг түнэр харахгүйгас оо ангижруулагч юм байнаа Ялгуулсан бурхам мине чандын бэлэг бол несванас хийгээд буруу үзлээс үдэлтэй мунхгийн харгагүй сарниулагч юм байнаа Ялгуулсан бурхам мине чандын бэлэг бол авралын ором болоо Ялгуулсан бурхам мине чандын бэлэг бол хамгийн агуу туурвигч юмаа Ялгуулсан бурхам мине чандын бэлэг бол төгс гэгээрлийн ивэлд аврал эриүлэгч болоо Ялгуулсан бурхам нэ чандын бэлэг бол нүдэн болай харааруулгач болоо Ялгуулсан бурхам нэ чандын бэлэг бол хамаг айдс хүүдс гутрал гонгийг үйдэн хөөгч юма Ялгуулсан бурхам нэ чандын бэлэг бол тав нүдийг олсон тул хамаг антэнд зам өрөөгч мөрийг заагч болоо Ялгуулсан бурхүм нэ энэ хүү чандын бэлэг бол нүдний эрхтэн ялгуулсан бурхүм нэ энэ чандын бэлэг бол төрөвдлийн манан будан сарн уулогч чандын бэлэг бол хамаг номий үл бүтээгч болоо Ялгуулсан бурхүм нэ чандын бэлэг бол буруу замаар одогчдод зөв зам заадаг хөтөч ялгуулсан бурхүм чандын бэлэг бол хамаг мэдлэгтэй тэнцүү Чандын билег бол нисманцаас үүсэж игээд танин мэдэхүйн багцтаас үүдсэн халтхавч хаалтын үйлдэгдлийг төвчин огоорсон тул ямар ч номыг үл төрүүлэгч болоо. Ялгуулсан <coughs> <coughs> бурхан мине. Чандын билег бол хамаг номыг зохсоон үл төрдөгч болоо. Ялгуулсан бурхан мине. Чандын билег бол өөрөөч бас эс төрсөн эс төрдсөн болоо. Ялгуулсан бурхам минэ. Чандын бэлэг бол өөрийн шинж тэмдэг гэж байдгүй учраас аа бод сэтгэлтэн их сэтгэлтэн нарийн их нь болоо. Ялгуулсан бурхам минэ. Чандын бэлэг бол бурханы хамаг номон эрдэнсийг түгээгч тул бурханы арм хүчийг олгогч нь болоо. Ялгуулсан бурхам минэ. Чандын бэлэг бол аа үуз ялагдагч болоо. Ялгуулсан бурхам нэ чандын билег бол итгэл найдварын дөрвөн үндэс суур тулгуурлан ядуу доройг аврам хамгаалагч болэ ялгуулсан бурхам нэ чандын билег бол төрөл хөлли эсрэг ёрндөг болэ Ялгуулсан бурхам нэ чандын бэлэг бол өөрө хамаг номын мөн чанараас огтхонч хахацж салдгүй тол номын жинхэнэ мөн чанарыг айлт мэдгэж голөө. Ялгуулсан бурхам нэ чандын бэлэг бол ялгуулсан бурхтын номын хүрдийг эргүүлгэж болоо. За хоёрдугаар нь чанад бэлэг бол бүхэд бүх одоо чанад хязгаар юмлаа. Ялгуулсан бурхан минэ. Бод сэтгэлтэн их сэтгэлтэн нар чандын билэгт одоо хэрхэн орших вэ? Аа түүнийг одоо хэрхэн сэтгэлтээн тээж, түнд хэрхэн мөргөх вэ? Хэмэн одоо ота... өчсөлд ялгуулсан бурхан насан төгөл төр шайри пуутрад хариу одоо ийн заригэлваа. Шайри пуутраа. Өдөртөгч багшта одоо яаж хандна? Аа чандын билэгт Будра, хандан, хандан, а яг түншиг од орших хэрэгтэй. Шарибуутра өдөрдөгч багштай яаж хандал? Чандын билгийг түншигээр сэтгэлд нь тээх хэрэгтэй. Өдөрдөгч багштай яаж хандал? Чандын билэг түншиг мөрөх хэрэгтэй. А тийм ч л Тэнгэр Нарын эзэн Хурамш Тэнгэр дотроо энэ хутагт Шарибуутра ямар зорилогоор энэ асуултыг асуув? ингиж асуух шалтгаан нь юуис юм болоо хэмээн сэтгэд шарипуутрад хандаж ингэж өгвөл вэ утаг чарипуутра ямар зорилогоор энэ асуултыг асууа ямар шалтгаанаар энэ асуултыг асууа гэхтэн шарипуутраа өгвөл үү каушика би чанад билег болон уран аргад нэвтэрсэн код сэтгэлтэн их сэтгэлтнэр даган баясхаас үүдсэн буйны цогцыг хамаг мэдлэг болгон хувиргаснаар өмнө нь суйр үндсийг баримтлан өвлөгөөсөн, сахилга сахисан, твчж хүлцсэн, хичээн оролцсон бодож бислэгсэн зэргээс үүдсэн бүх буйныг даваад гарцэн гэдгийг сонсоол энийг асуусан бэлээ Каушика тэгсэн байтал таван чанад хязгаарыг хамаг мэдлийн зам мөрд өдөртөн оруулдаг нь зөвхөн энэ чанад бүлэг л ажиго зүйрлээд хэлхийм бол Каушика нэгэнт нүдэн болай юу одоо сохор хүн бол 100 мянга 100 мянган одоо сохор хүмүүс нийлээд ч одоо өдөртө хөтлөх хүн байхгүй бол замаа олж чадахгүй тул хоцс өрн шилтгэ балгаст одоо хөр ховтэд байхгүй ма. За яг үнтэй ажилхан өглөг сахилг төвчээр оролдлого биэлсгэл хичнээн байгаад ч чанад бэлэг байхгүй бол чанад хязгаар гэдэг нэрийг ч олохгүй тэр нүдэн болоё сохор мэт л одоо байх юм а. Яг гэвэл чанад бэлэг байхгүй бол тэр нүд нь хараагүй төрсөн хүн шиг тул Холт учурдагч гуугар хамаг мэдлийн зам өрд орж чадахгүй хамаг мэдлгээс бага ол одоо хой хүртхиим а гисэн хэдийч каушика өглөг сахилг төвчээр оролдлого биш л зэрэг нь чанад билэгтэй зуурлдаж байжл чанад хицгаар гэсэн нэрийг олж тэгсэн цагт эдгэр таван чанад хицгаар нь хамаг мэдлийн зам өрийг олж хамаг мэдлэгт хүрэх а одоо нүдний эрхтэнтэ болж байгаатай ажилах юм аа. Өөрөөр хэлбэл одоо сохор хүн хараа орснотой ажилах юм аа гэж байна. За гуравт нь чанад бүлгээр одоо юуч олж авдаггүй ээ. За тэгтэл ялгуулсан бурханд хандан насан төгөл төр шаарий пуутра иин хэмээн очио. Ялгуулсан бурхаа минь ээ бойд сэтгэлтийн ийх сэтгэлтнэр чанад билгийг одоо амьдралдаа хэрхэн яаж хэрэгжүүлх юм бэ? За ингиж асууход одоо ялгуулсан бурхан мөн насан төгөл төр шарипутрад ингиж зарилгалуу. За шарипутраа хэлгэр дүрсийг амьдралд эс хэрэгжүүлдэг гэж үзэх хэрэгтэй. А яг түүнчлэн А тоо сэргэл мэдрэл хүртэл мэдрэмж хүсэл зориг танин мэдлийг амьдралд эс хэрэгжүүлдэг гэж үзэх ёстой. Шайрипутра таван цогцыг амьдралд эс хэрэгжүүлэхийг чанад билгийг амьдралд хэрэгжүүлэх гэж одоо нэрлэдэг. А яг түүн шиг юу ч амьдралд хэрэгжүүлж болдохгүй болохоор таван цогцыг амьдралд хэрэгжүүлэхийг чанад билгийг амьдралд хэрэгжүүлэх гэж нэрлэдэг ажиг уу. За тийх хэмээ зэрлэг улсанд ялгуулсан бурхан танд насан төгөл төр шари буудраа ингэж өчөө. Ялгуулсан бурхан мөн ээ. Чанад билгийг ингэж амьдралд хэрэгжүүлснээр ямар номыг боёо до дармаг олж авахгүй. Гэхдээ н оо ялгуулсан бурхан зэрлэг болруу. Шэри буудраа чанад билгийг амьдралд ингэж хэрэгжүүлснээр ямар ч номыг олж авдаггүй. Ямар ч номыг олж эс авсан тэр цагт л сая одоо чанад бэлэг хэмэ нэрлэгддэг болоё А тэгвэл ялгуулсан бурханд танд энэ тэнгэр нарын эзэн хурамс тэнгэр ин хэмэ үү ч ялгуулсан бурхан минь энэ хүү чанадын бэлгээр хамаг мэдлэгийг олж авдаг юм шил ү гэхэд одоо ялгуулсан бурхан зариг болов Каушика энэ хүү чанадын бэлгээр хамаг мэдлэгийг олж авдаг бусу хэмэн өгүүлвээс альва суур үндсийг олж авдаггүй нэр байлаа гэж түүгэрн олж авдаггүй амьдралд хэрэгжүүлэх гэдгийг олж авдаггүй шигээр олж авдаггүй ажиг уурмст өчрөө ялгуулсан бурхам нэ тэгвэл үүнийг яаж олж авах юм бэ гэхэд ялгуулсан бурхан хариу зарилга болроо кавушика түүнийг олж авахгүй байхын хэрэг олж авч байгаа хэрэг юм аа уурмст өчрөө Ялгуулсан бурхам минь энэ хүү чандын биллиг нэгч номыг эс төрүүлж нэгч номыг эс төрдөж зогсоос нь гайхалтай ажгуу учир нь хамаг номыг эс төрүүлэх эс төрдөх үнэн хэрэгтэй ах у оршилгуугаар оршин байгаа явдал юм аа Тэгтэл ялгуулсан бурханд танд насан төгөл төр собод ийм хэмээ үтгөө Ялгуулсан бурхан мине хэрвээ бод сэтгэлтэн их сэтгэлдэн ингэж сэтгвээс энхүү чанад билгийг өөрөөсө холтуулн хөндೀರ್үүлж үн цэнгүү ач холбогдлого болгоод энхүү чанад билгээр замд чадахгүй тө름үй гихтэн ялгуулсан бурхан зариг болруу тэр үнэ субаа бэ үнэхээр тийм ачгүй ямар нэгэн байдлаар энхүү чандын билгийг өөрөөсөө холдуулж хөндөрүүлж үн цэнэг ач холбогдлого болгоод чанад билгээр заннаж чадахгүй хүрнэ гэж энэ бол байдгал зүйл яагаад гэвэл субуудий энхүү чанад билгийг бадамлуулан асаасан газар хэлбэр дүрсийг үлээгүүлэн асаасан бус Сэрэл мэдрэл эг асаасан бус хүртэл мэдрэмж эгч асаасан бус хүсэл зориг эгч асаасан бус танин мэдлэг эгч асаасан бус бас урсгал доосны үүрэг эгч асаасан бус нэгэнтэ харин ирэгчийн үүрэг эг асаасан бус хэзээж харин үл ирэгчийн үүрэг эгч асаасан бус дайны дарсны үүрэгч асаасан бус баридгийг бурхны үүрэгч асаасан бус бурхныг асаасанч бус ажиго ихдэл батдаг субоди учруул ялгуулсан бурхан мэнэ энэ хүү чандын бэлэг бол үнэхээр агуу чанад хазга хизгаар юм а гэв цаад өрөлт нь чанад бэлэг яагаад одоо агуу чанад хизгаар болох тухай за ялгуулсан бурхан зарилэг болов субоди үүнийг юу гэж бодож байна энэ хүү чандын бэлэг чухам юугаараа агуу чанад хизгаар болох юм бэ гэхдээ бат атагч субууди учруул ялгуулсан бурхан минь энэ хүү чандын бэлгэн хэлбэр дүрсийг их баг хураасан дэлгэрүүлсэн болгодгүй сэрэл мэдрэл хүртэл мэдрэмж хүсэл зориг танин мэдэлийг их баг хураасан дэлгэрүүлсэн болгодгүй а мөн түнжийн ирэлсдийн хүч чадлыг өдэ ихэсгэж багасгадгүй хураасан дэлгэрүүлсэн болгодгүй ажгүй амун түүнчлэн хамаг мэдлэгий их баг хураасан дэлгэрүүлсэн болгоодгүй яагаад гэвэл хамаг мэдлэг угаасаа хураангүй хурааж цуглуулсан юм биш а дэлгэрэнгүй буюу дэлгэрүүлж тараасан ч биш болохоор тэр юм а Ялгуулсан бурхан минь хэрвээ бод сэтгэлт их сэтгэлтнэр үүнийг ойлгоод мэдчих юм бол тэд энэ хүү чанад бүлгээр замнахгүй байгаа мөртлөө би энэ хүү хамаг мэдлгийг хэрхэн танин мэдэхгүй эзэмссэн тул хамаг амьтанд ном шургаж тэдгэрийг гаслангас нөхцүүлж нирван болгохгүй хэмээсэн бодол тэгчийн тухайд юу ч ярихгүй лээ дээ Яагад гэвэл тэдгэр амтныг би гаслангаас нөхцүүлж нирван болгос хой хэмээ сэтгэхгүй тэдгэр амт тэдэг үндэс суурь болгож байгаа тул чанад билгийн үр дүн бол чадахгүй ма. За амтэн гэж сэтгэж ил байгаа бол үнэхээр том суурь үндэс болно. Учир нь чанад билгийн амин сүнс нь ямар ч амтэнд хувийн оршихуу чанар гэж байхгүй. Төрж үсэх юм өн чанартай а гих одоо хогдох юм а. За амтнд нэгэнт ховын орьшуу чанар гэж байхгүй тул чанад билэгтэж ажилхан одоо ховын орьшуу чанар гэж байхгүй гэж ойлгох хэрэгтэй. За амтнд тусгаарлаг одоо тул чанад билэгтэж бас одоо тусгаарлаг гэж ойлгох хэрэгтэй. За амтныг бодож сэтгэхийн аргагүй тул чанад билэг ээч ч одоо бодож сэтгэх аргагүй за амт их одоо өвдршгүй чанартай тул чанад билэгч өвдршгүй чанартай гэж ойлгох хэрэгтэй за амт их төгс гүйгэж бурхан болохгүй тул чанад билэгч төгс гүйгэж бурхан болохгүй гэж ойлгох хэрэгтэй За амтэн бодит байдлараа төгс гүйгэж бурхан болохгүй тул а, чанад билэгч бодит байдлараа төгс гүйгэж бурхан болохгүй гэж ойлгох хэрэгтэй. За амтэн өөрийн хүч чадлыг бүрэн эзэмшдэг тул түнжлэн ирсэн өөрийн хүч чадлыг бүрэн эзэмшдэгэ гэж ойлгох хэрэгтэй. Ялгуулсан бурхан нэ ийм болохоор л энэ хү чанад билэг агу чанад хийзгаар болж байгаамаа гэв. За тавд нь таанад билэгт итгэх шалтгаан. За тэгтэл ялгуулсан бурханд насан төгөл төр, шарий буутар ингэж өчвөө. Ялгуулсан бурхан мөн ээ. Энхүү гүн нарийн чанад билэгт эргэлзээгүй, сэжиглэлгүй, мунхралгүй. Туйлбүртэй итгэсэн, бод сэтгэлдээ итгэлд нь нарыг одоо хаана ухж амирлаад энд дахин төрсөн гэж ойлгохгүй зэнт дахин төрсөн бод сэтгэлтний хаана үхэж амьралсан гэж ойлгох вэ Гэхдээ ялгуулс гээд одоо ялгуулсан бурхан минь ээ ч анад билгийн сургаалыг дагаад утгыг нь ойлгож бусдад утгыг нь таниулах сургаал ёсыг нь үзуулах аргаар зааж сургасан бод сэтгэлтний их сэтгэлтэн энэ хүү явдал ёсыг одоо хэр удаан сахисан гэж ойлгох вэ гэж доочход ялгуулсан бурхын зарилга болруу. Шэрипуутра. За тэдгэр бод сэтгэлд их сэтгэлтэн өөр нэг юмтын чий оронт аа одоо ялгуулсан бурхтыг хүндлэн тахиж асууж шалгааж байгаад тэндээ өөхөж амирлаад энд дахин төрсөөнгөж одоо ойлгох хэрэгтэй ма. Учир нь Шэрипуутра өөр нэг ертөнцийн орнд ялгуулсан бурхтыг хүндлэн тахиж асууж шалгаж байгаад тэндээ өөхөж амьрлаад энд дахин төршөний ямар ч бодолт их сэтгэлтэн энэ хүү гүм нарийн чандын билгийг номлож сургаж байгааг сонсоод чанад билгийг өдөр төрч багштайгаа адилтон үз тэгээд багштайгаа нүүр тулан сууж багшигаа л харж байна гэдэгт а ти ит гэдэг юм а. За энэ хүү чанад бийлгийг номлож сургаж байхад тэрээр анхараа сонсож сон сонсохоос өмнө одоо хүндэтгэл үзүүлж дундуур нь таслахыг ол цээрэлдэг аж гоо. Шарипудра. Тэр хүү бол сэтгэлтийн их сэтгэлдэн ийм явдал ёшийг өнөө таа хугацаанд сахисан гэс үг ээ. За олон бурхтыг тахиж хүндэлсэн гэж одоо ойлгох юмстаа. За ялгуулсан буурхам нэ. Энэ хүү чанад билгийг сонсож, яалгаж, ойлгож, зарлаж, бодож тунгаах боломжтой юу? Төвний тодорхой таних тэмдэг, биелэгдэл, шинж чанараар нь ялгаж, аа энэ бол чанад билэг байна. Аа үгүй энэ биш. Тэнд байгаа нь л чанад билэг. Аа эсвэл энд байгаа нь чанад билэг хэмээ. Одоо таних, тэгж тайлбарлаж, сурч болох уу? Қейдж, а гээж асуухт нь ялгуулсан бурхан зарилэг уу? Субо дим нэ тэгэж болохгүй ээ. Энэ хүү чанад биллигийн цогц буюу сканд ха. За язгуурын буюу элемент, за хөртхөйн орн буюу одоо хөртсөж мэдхүүн тайлбарлан таниулж, сурч мэдж, ойлгон таниж, ялган, салгаж, зарлан тунгоолж аа ингэж тунгаан бодох одоо боломжгүй ажгуу та учир нь юу вэ гэвэл субод ээ хамаг нэм одоо тусгаарлаг буюу одоо аг хэлэг хийгээд асар тусгаарлаг тул чанад билгийг үйл, тайл бирдах, сурах, ойдгах, ялгах, зарлаг, ө, бол тайлбарлах, сурах, ойлгох, ялгах, зарлах, бодох бол ямар ч боломжгүй маа. Чанад билгийг цогц язгуур хурдгүй гурваас өөрөө ойлгох боломжгүй. За учир нь субод ээ царт язгуур хөртхүй 3 үнш, бол хоосон тусгаарлаг амар амглан болохоор тэр юм за яг үүн шиг чандын бэлэг хийгээд цогц язгуур хөртхүй 3 бол хоёр тусдаан биш хоёр болж хуваагдсан ч биш хоосон тусгаарлаг амар амглан болохоор байран тавь мэддэх юмгүй буюу одоо байрчгүй суур үндэсгүй за хамаг ном цуур үндэс 발цгүй байхыг одоо чанад билэг хэмээ нэрлдэг ажгуу за алива унхагдхуун нэр томьёо ойлголт нэри итгэл одоо байхгүй байхыг л чанад билэг хэмээ өгүүлдэг ажгуу за тэгтэл батдагч шувуудын үг рүү ялгуулсан бурхан минь ээ энэ хүү гүн нарийн чанад билгийг Яс алган хөгжүүлэгч бод сэтгэлдээ их сэтгэлд нар ийм явдлыг одоо хэр удаан сахисан байж таарах wаа гэж асууход нь ялгуулсан бурхан зарилга болов. Субод ээ бод сэтгэлдээ их сэтгэлд нар аа айтл бус төвшөнд янз бүрийн одоо зориг тавьдаг тул хооронд нь ялгаж салгах хэрэгтэй мá гэв. За ингэ зургаад нь. За чанад биднийлэгт одоо итгэж бишрэхгүй байхын шалтгаан үрд дагуур. За яагаад одоо итгэдэггүй бишрэдэг юм бэ? Одоо тэрнээс гар ямар үрд дагуур гарах юм бэ? Дэсэн одоо бүлэг хэсэг рүү орж байна. За зарим борд сэтгэлд нь одоо олон зуун, олон мянган, олон зуун мянган бурхтыг одоо үүсэж харс. За тэдний дэргэд ариун явдалд орсон байдаг боловч за энэ хүү чанад билэгт итгэж бишрэхгүй байх тохиолдол гарч болох юм аа. За үүний шалтгаан нь бол эрд төр чагт. Аа ялгуулсан бурхтын дэргэд энэ хүү гүн нарийн чанад билгийг одоо номлож сурхаж байхад тэдэнд одоо итгэж бишрэхгүй байсан учраас. За ийш итгэл бишрэл төрөөгөө болохоор шуур оо та сурч судлах хүсэл төрсөнгүй. За сурч судлаагүй болохоор оо хүндлэн дээдлэсэнгүй. Хүндлэн дээдлэегүй болохоор асуух зүйлч гарсангүй. Асууж лавлахгүй болохоор сүсэг бэлжрэл төрсөнгүй. За сүсэг бэлжрэл төрөегөө болохоор тэд одоо тэд тэр одоо чуулган тэр номын нөхөдийг одоо орхож явсан ажгуу. За ингүү тэдний тэдний одоо эрт цагт А энэ ангиж одоо номыг сүйдэлсэн үеийн үр буюу карманд боловсроод хураагдаад овоорч зузаарсан тул энэ цагтч гисэн одоо энэ хүү гүн нарийн чанарт билгийг номсож уншиж сургаж байх үед одоо итгэж бишрэхгүй орхин гарч заа итгэж бишрэхгүй болохооро тэд нэр одоо бие хийгээд сэтгэлийн тийм зохиронгүй амгланг эдлэхгүй байгаамаа за журунгу амгалан байхгүй болохоро энэ хүн чанад билгийг мэдж үзэж таних ойлгож чадахгүй. За энэ хүн эхлээд чанад билгт одоо итгэхгүй аа тэгээ итгэхгүйгээс болоод сонсохгүй. За сонсоогүй учраас үзэхгүй. За үзээгүй учраас одоо үл мэдж үл мэдсэнээрээ тэдний одоо тэр номыг сүйдэлсэн үеийн үр нь боловсроод а хураагдж овоор цузаард юм аа. Ингээд номыг сүйдэлсүй үеийн үр нь боловсрч хураагдж овоор цузааршаарваад бийлэг оюун нь мохож мохож одоо цалгаардаг ажгу. За энэ хүү цалгай билэг нь цаашид одоо хураагдan овоорсоор нэмэгдэн цузааршаарваад энэ чанад билгийг номлон сургах цагт түүнийг одоо үгүйс гэж төвчиж хорголон хааж буруутхан шүүнжилж охөн гарахад одоо үргэдэг ээ Somebody за бас энэ хүү чанд билгийг одоо үгүйсгэн тевтэж хориглон хааж буруутгын шүүмжилснээр за өнгөрсөн ирээдүй одоо цагийн бүх ялгуулсан буруутны хамг мэдлийг одоо үгүйсгэн тевчиж хориглон хааж буруутгын шүүмжилсэн болж байгаамаа за ингэснээр энэ тэд өөрийн үндсийн үргэлжлэлийг гал төмөр метод одоо хуучилж хаяа зогсохгүй мхоан ятмаг оюун дутмаг заямуутай буйны үндэс өчүүхэн аа тийм бойдгалууд одоо арай ядан энэ чанад билэгт итгэж бишрэмээр болж за баянс дагамар айдаж амар амгалангийн зах цуухыг мэдэрч за хийж бүтээх хүсэл сонирхол дүнгэж одоо эхэлж байхад нь мөн одоо өмнө нь ямарч мэдлэг байхгүй тийм эхэлж суралцдагчд бас чахан одоо тор сайн өрхөлтэй болж итгэж бишೀರ್ч одоо өчнөхөнж гисэн хүсэл тэмүүлээ авч үлдхийг одоо хичээж ядаж байхт нь а тэр хүмүүс бол тэдний зоригыг нь одоо мохоож тэднийг одоо бойл гэж хориглон ятгаж ницааж одоо буцаадаг аж гоо за тэд одоо үн суралцаад хэрэггүй гэж одоо өгүүлж энэ бол одоо бурхны сургаал биш ээ гэж одоо зүгтгэн За ихүү тед эхлээд өөрийн үндсийг одоо муутах нь дортохсон бож хата хахацаад тэгээд дараад нь бууштын одоо үндсийг дортож хахацаад за ингэснээр тед чанад билгийг доромжлон гутаасан болдгоо чанад билгийг доромжлон гутаах гэдэг нь юу вэ гэвэл хамаг мэдлийг доромжлон гутааж байгаа гэсэн үг юм аа за хамаг мэдлийг доромжлон гутаах гэдэг нь өнгөрсөн одоо ирээдүй цагийг тэр хамаг ялгуулсан бурхтыг доромжлон гутааж байгаа гэсгүүг ажиго. Ийм хүү тед одоо ялгуулсан бурхтын дэргэдээс зайлуулгадж номонд орох нэрнүүргүй болж уургийн чуулганаас хөөгдөх аа даажго. За ингээд тэд нар одоо бүх талаараа энэ гурван эрднээс хахацж Хамагтны амар амгалан аз жаргалыг тасслан бүслэн уулснараа одоо хой төрлдөн их тамад унах үеийг одоо үеийн үр кармаг хураах ажгуу. За ийм үеийн үр одоо боловсрч хуримтлагдсанаас тэд олон зуун галуу, олон мянган галуу, олон зуун мянган галуу, олон зуун мянган аюуд котиг галууудын төрш тэр их тамуудад дахин дахин төрдөг. За тэд нэг их тамаас нөгөө их тамад шилжинд дамжаар тэдний тамийн орон галд нь идэгдэн сөнх гал өрнөлт тэр тамдаа өн удаан явдаг. Дараа нь тэд өөр нэг ертөнцийн тамийн оронч шидэгдэл дахиад тэр там нь галаар өвдрэл дуусахад ахаал өөр удаа их тамруу шилж ингээд явсаар агаад тэр ертөнц нь одоо сөнөж мөксөнчихсөн гас л одоо өөр нэг ертөнцийн тами орн луунаал тэгэл их тамаас их тами хооронд дамжин явах одоо айжгүй за тами орн 3 дах удаага одоо гал дэгдэж сөнөгтөж тэдний тэр үеийн үр одоо барагд тусаггүй байдаг учраас тэндээ одоо бүхэн югтэй л дахиад одоо их тамад төрж нөгөө ертөнцөнд ч галд уурш алга болох хүртэл их зовлон зүдгүрийг эдэлдэг болоо. За ийг тэд нэг олон зовлон амсах үеийн үрийг эдлэх ажгуу. Учир нь тэд буруу сургаал гэмт үгс одоо номсон болохоор тэр юм аа. За тэгэхдээ ялгуулсан бурхан танд насан төгөлдөр шаарий будра ий хэмэ өчгөө. Ялгуулсан бурхан минь ээ. Тэгвэл ингэж сэтгэлэр болон хэлээр үйлдсэн гэмт явдлын хамгийн одоо хүнд завширгүй одоо 5 нүгэлтэй ээж одоо харцуулахыг арахгүй мөн үр дагавартай юм болж байна уу. Гэхдээ одоо ялгуурсан мурхан зариг болруу. Тэр тиймээ, бутра, тийм ээ, шари буутраа үнэхээр тийм бол ээ. Сэтгэлэр болон хэлээр үйлдсэн гэмт явдлын хамгийн хүнд одоо завшргу таван нүгэлтэйч харцуулахын аргагүй одоо тийм мө үр дагууртай ажгүй за хэн нэг ч гэсэн энхүү чанди билгийг номлон сургаж байхад эсвэр гүйц үгүйс гэж бусдыг уруу татан ятгаж үүнд суралцаад хэрэггүй наадах чин бурхны номлос ном биш э хэмээн өгүүлэгч одоо тэдгээр хүмүүс бол өөрийн үндсийг одоо үгүй хийгээд дээр нь бусдын үндсийг үгүй хийж байгаа болно. Өөрийн үндсийг хорлохын хажуугаар бусдын үндсийг ч одоо хорлож байгаа маа. Өөрийгөө мууцхан дорцож өрөөлөвч мууцхан дорцож гүн нарийн чанд билгийг өөрөө сурч ойлгоогүй мөртлөө бусдыг одоо суралцхад нь хааж хоригөлсэн хориглж байгаа маа. Шайри Путраа би тедгэр бойдгалуудад үргэлж үргэлж харах хараач өгмөргүй байтал тедэнтэ одоо ойр дотн нөхрөлж эдвэйлэг алдар хүнд албан тушаал өгөх ин тухайд бол одоо ярээд чирэггүй ч дээ. Яагаад гэвэл тед бол одоо номий хөнөөгчд хэмэ ойлгох хэрэгтэй. Шайри Путраа тэр мэтийн хүмүүсийг зүгээр шнег өвс ного хог нов хорт мого хэмээл ойлгох ёстой тэд бол гай зовлон түгэж үгээр сонсч дагсан хүмүүсийг сүйтгэн хорлдог ажиг уу ингэж чанад билгий хөнөөчдийг номий хөнөөч бодгаас хэмээ ойлгох хэрэгтэй ингэхэд шари буутра өчрөм тэм хүмүүс их тамад хэдий хугацаа өнгөрүүлэх далаар Ялгуулсан бурхан та өгөөлсөнгүй шүү дээ гэхэд ялгуулсан бурхан зарилэг болроо Шэри будра их тамаг төрсөнд бойдгаас энэ тамаг өнгөрүүлэх хуцаг энд би өгүүлэхэ болиёо яагаад гэвэл учир нь тэдгээр бойдгаас энэ тамаг өнгөрүүлэх хуцаа биеийн хэмжээг өгүүлэх юм бол сонсон хүн цусаар бүлжиж өөхөх хээгэ өвхөн хажуугаар төсхийн ард нуучин шаналд автаж сэтгэл санаа нь хүнд хэцүү дарамттай орж зүрх нь төвчгийн аргуу гаслан зовлонгор дүүрч гүн харах ангол руу нийсэн хатаж хорчигоод арилдалд урж аимшигт дээдийг эдлэх тул үүнийг сонсоод хэрэгвэ хэмэгээд ялгуулсан бурхан насан төгөлдөр шарийн пудрагийн асуултанд нь хариулсуунгүй э Насан төгөл тэр шари буутраа ялгуулсан буурханд 2 дахь 3 дахь удаага хандаж ингэж өчгөө ялгуулсан буурхам нэ. Хожимийн хүмүүст одоо мэдүүлж хэрэг болохыг нь бодголцоод тэдгэр одоо бодлогын тамаг өнгөрүүлэх хугацааг нь хэлж өгч сэтгэлээрээ болон тэр хэлээрээ үйлдэх үйлдсэн тэр нүглээ суулж тамаг тийм удаан зовдөг болохыг нь ойлгуулж өгнө а гэж одоо да, альтгач. За тэгт нь ялгуулсан бурхан зарилэг олроо. За шаарий будраа. Сэтгэл хийгээд хэлээрээ үйлдсэн одоо нүглээс боловсорч хураагдсан, хөрмтлэгдэн овоорсон үеийн үрээр эдгэр бойдгаал их тамуудад өнөд урт хугацаанд л зовлон эдэлж өнгөрүүлнэ. За ирээдүйн хойчит сануулан хэлэх зүйлийгэйл А дэдгэр бойдгаас хийгээд хэлэр үйлцсэн дээрх нүглээс үүдсэн муу үлийн ураар одоо өн удаан зовлонгол эдэлнэ гэжил одоо би хэлэх baina. Заяа буугийн сайтай язгууртны альва хөвгүн хийгээд охин эдгэр хэмжээ хийж гаргүй хүнд бэрх зовлонгийн тухай сонсох төдий ухаар нь сэхэрч номыг сүйтгэх үлийг цэрлэн буйны цогцсыг хурааж тэдгэр байдгаас шиг гашуун зовлонд унахгүй тулд дээди номыг үгүйсгүй гутаахгүй ажиго. Тэгвэл ялгуулсан бурхан танд насан төгөл төр субод ингэж өчвөө. Ялгуулсан бурхан мнэ. Тим язгуурын хөвгүн хийгээд охин бие хэл сэтгэлийн үйлсийг маш хямгамгайлах шаардлагатай юм байна аа. Учир нь зөвхөн ам хэлээр үйлдсэн геймпт явтал одоо буруу шургаал тим их нүглийн цогцгийг одоо төрүүлдэм байна. Ялгуулсан бурхан минь ээ тэгвэл энэс өөр ямар үйл хийвэл одоо тийм их нүглийн цогцыг бас төрүүлж болох вэ гэж асуухт нь ялгуулсан бурхан зарилга болроо субоди ам хэлээр ийм гэмт үгс өгүүлсэн төдийд нүглийн ийм их цогцыг төрүүлнэ субоди энхөө сайтар сурхсан номын санаварын ертөнцөд орхон о돗 энэ хүү гүн нарийн чанад билгий хөнөөс сүйтгэж гутаан доромжилж үг үйсгэн эсрэг үүсгэхэр шийдсэн монхог харанхуй хүмүүн арт эн тэнд байх л болно эн чанад билгий үг үйсгвэс а ялгуулсан бурхтын төгс гэгээрлийг үүсгэсэн болноо Бурхны төгс гэгэрийг үгүйсгвэс өнгөрсөн одоо ирээдүйн цагийн ялгуулсан бурхтыг хамаг мэдлэггүйг үгүйсгсэн бол хамаг мэдлэгийг үгүйсгвэс дэди номыг бас үгүйсгсэн бол дэди номыг үгүйсгвэс түнчлэн ирсний шавнарыг үгүйсгсэн хэрэг болно түнчлэн ирсний шаравад чуулганыг үгүйсгвэс гурван өртнөөс бүх талаараа эргэлт буцуулдггүй хаагцсан салж тоолж баршгүйгаас их Хинжишгүүгээс том нүгүлт үеийн үрийг хурааж цуглуулах ажгуу. Тийм химэн зариг болсонд ялгуулсан бурхан таанд насан төгөл төр свободийн хэмэн өчвөө. Ялгуулсан бурхан мөн ээ. Эдгээр хүмүүс ямар шалтгаанаар энэ хүү чанад билгийг одоо үгүйс гэж эсрэг үүсгэхэр шийдт�м бэ? Гэхдээ ялгуулсан бурхан хариу зариг болдруу. Свободи. Тэдгээр хүмүүс шуломст одоо эжилэгдсэн хийгээд ухаан нь самуурсан тул хэлний үйлэрэж нүгэл үйлдэж энэ хүү гүн нарийн номонд итгэл бэлшэрл амр амгалан төрөхгүй ээ энэ хоёр нүгэлт номонд автаснараа тэд энэ чанад бэлгийг үгүйсгэ эсэргүүцнэ ээ дээр нь суудаг ийм э, хүн энэ хүү гүн нарийн чанад бэлгийг номлож сургаж байх үед үгүйсхэн эсэргүүцхэр шийдсэн хүн эсвэл муу нөхрийн иргэшэлд байдаг нүгэлт нөхрийн одоо эрхэн, эрхэн ад арсан. Эсвэл одоо сайн өмнөд оролдож үзээгүй байдаг. Одоо ильт одоо хичээгээгүй. За эсвэл одоо цогц язгуур баригдсан байдаг. А өөрөөр хэлбэл одоо цогцод ильт тачаасан. За эсвэл одоо бардам өөрийгөө дөвүүлгэж бусдын гимиг одоо уудлах цантай байдаг. За энэний өөрийгөө махтан одоо бусдыг муушааж өөрөөсөөл бусдыг одоо бүгдийг нь мөө гэж ята боддог. Тим гимт сэтгэлтэй байдаг ачаа. За эдгээр дөрвөн чанарыг агуулсан хүн бол энэ хүү чанд билгийг за зургаж байхад одоо үгүйс гэдэг эсрэг үучдаг бүр одоо тэгж шийддэг ачаа. За ингээд хутас чанад биллигийн 8 мянган шүлэгчд өрийн там хэмэглэх 7 дахь бүлэг одоо төгсч байна. За ингээд цааш нь. За чанад биллигийн хата кум хийгээд тэр ариун чанарна. За тэгтэл одоо ядуурсан буурханд танд насан турш субуудын ийн хэмээ өчвө. Ялгуулсан бурхам минэ. Эний хүү чанад билэгт оролдож шижээхгүй. Сайн буйны үндэс суургүй. Эсвэл одоо муу нөхрийн иргэшээд орсон хүнд итгэж бишрэхэд одоо бэх юм байна. Гэхдээ бурхам зарилэг болруу. За тэр тийм шүү. Яг тийм. Свободи үнэхээр тийм бол ээ. Чанад билэгт хичээж оролдоогүй. Буйны үндэс нь ч хүүхэн баг толгой муутай хайхарамт сэрэмжгүй сурсан юмар маруухан оюун унлын төв шин доод муу нөхдийн өлөөнд байдаг сурч мэдэх сонирхолгүй асуулт асуудаггүй дээдийн номор замнаж үзээгүй хүмүүс итгэл бишрэл төрөхөд их бэрх байд юм аа ялгуулсан буурхан минь ээ энэ чанад билэгт итгэл бишрэл төрөхөд бэрх гэхээрээ а энэ чандын билэг оо айхэр оо гүн гэс үү бэ гэж асууход баяргуулсан бурхан зариг болроо. Свободи хэлбэр дүрс бол хүлээсэнд баригдаагүй хүлээснээс тайлагдаагүй ажгүй а учир нь хэлбэр дүрсэнд өөр юмын чанар гэж байхгүй болохоор тэр юм а. За яг үн шиг одоо сэрэл мэдрэл хүртэл мэдрэмж хүсэл зориг танин мэдлэл бол мөн хүлээсэнд баригдаагүй хүлээснээс тайлагдаагүй яагаад гэвэл тэдэнд бас өөр юм чанар гэхэр юм байхгүй болоо. Сободи хэлбэр дүрсний эхлэл хийцгаар зааварда яг анх эхэлсэн цаг аа л хүлээсэнд баригдаагүй хүлээснээс тайлагдаагүй яагаад гэвэл тэр хэлбэр дүрсний эхлэл хийцгарт мөн өөр юм чанар гэж байхгүй байцгүй. За сободтой хэлбэр дүрсний төгсөх хязгаар. Боёо одоо төгсөх чиг хүлээсэнд баригдаагүй хүлээснээс тайлагдаагүй. Яагаад гэвэл хэлбэр дүрсний төгсөх хязгаар мөн л одоо өөрийн мөн чанар гэж байхгүй юм аа. За хэлбэр дүрсний эдүүгэх оршил ах одоо хүлээсэнд баригдаагүй хүлээснээс тайлагдаагүй болоо. За яагаад гэвэл хэлбэр дүрсний эдүүгэх оршил өөрний гисэн мөн чанаргүй учраас тарь ажгүй. За яг үн шиг одоо сэрэл мэдрэл хүртэл мэдрэмж хүсэл зориг тани мэдлийн эхлэл хязгаар бол хүлээсэнд баригдаагүй хүлээснээс тайлагдаагүй. Аа яагаад гэвэл тэдэнд эхлэл хязгаар юм мөн чанар ин гээхэр юм байхгүй. За үүнтэй адилхан одоо 5 мэдрэл хүйж ялгаагүй аа хүлээсэнд баригдаагүй хүлээснээс тайлагдаагүй. За яагаад гэвэл тэдэнд одоо эдүүгэх аа оршил ахвын мөн чанар гэхэр юм бас байхгүй лээ. Джа сободи үүрөө ялгуулсан бурхам инэ эн ч анад вилэгт хижээж оролдоогүй боёны үнцгий хураагаагүй аа муу нөхрийн гарт орчин шуулмын ирхшээлд автсан залху хойрог орлдлог зүтгэлгүй анхаарал дуртаг одоо муутай тэнийг мунгаг хүмүүст одоо итгэл биш хэрэг төрнө гэхэд үнхээр бэрх бүр асар бэрх ажиго гэхэд одоо ялгуулсан бурхан зариг болом субоди тэр тийм ажиго үнхээр тийм балай Свободи чандын билэгт хичээж оролдоогүй буйны үнцийг хураагаагүй муу нөхрийн гарт орсон шуламсийн иргжэлд автсан залху хойрог оролдлого зүтгэлгүй анхаарал дуртал муутай тэнийг мунхаг хүмүүст итгэл бишрэл төрөхд үнхээр бэрх ажгүй so Свободи чанад билэгт итгэхэд итгэж бишрэхэд бэрх хэцүү байдгийн шалтгаан нь юу юм бэ гэвэл А хэлбэр дүршний ариун дагшин чанар ач хүрийн ариун дагшин чанартай яг ижилхэн. Ач хүрийн ариун дагшин чанар хэлбэр дүршний ариун дагшин чанартай яг ижилхэн уучраас тэр юм. Тийм болохоор хэлбэр дүршний ариун дагшин чанар хийгээд ач хүрийн ариун дагшин чанар бол Хоёр биш хоёр болж хуваагддгүй салц сарındгүй задарч бутардгүй билээ. За свободи тимөтрэсэл хэлбэр дүрссний ариун дагшин чанар нь ач хүрийн ариун дагшин чанараас л үүлддэг. За ач хүрийн ариун дагшин чанар хэлбэр дүрссний ариун дагшин чаналаас үүлддэг ач хүн. За яг түүнчлэн сэрэл мэдрэл хүртэл мэдрэмж хөшөр зөрг танин мэдл бүгдээрээ ариун дагшин хийгээд аж урнж бас ариун дагшин болоо. Аж ур нь ариун дагш учраас 5 м хүй ариун дагшаа хийж гоо. За яг өнчлөний 5 м хүй ин ада ариун дагшин чанар тедгэри аж ур ариун үрийн ариун дагшин чанар бол 2 өөрийн биш 2 болж хуваагддгий сал царндгүй задарч бутардаггүй билээ субууди ачур ариун дагшин тул сэрэл мэдрэл хүртэл мэдрэмж хүсэл зориг танин мэдл бүгд ариун дагшин хийгээд сэрэл мэдрэл хүртэл мэдрэмж хүсэл зориг танин мэдл ариун дагшин тул тэдгэрийн ачур мөн ариун дагшин болоо за субууди маш хэлтур тус ариун дагшин байдагтай адилхан хамаг мэдлэг ариун дагшин Мэдлэг айдэл, хэгэд, хамаг мэдлэг ариун дагшин байдаг эдэл элбэрдүрсэн ариун дагшин ажгу за яг үн шиг төрсийн ариун дагшин чанар хийгээд хамаг мэдлэгийн ариун дагшин чанар бол хоёр өөр биш хоёр болж хуваагддггүй сал царндггүй затарч бодродггүй билээ за тийм болохоор хамаг мэдлэг ариун дагшин тул элбэрдүрс ариун дагшин элбэрдүрс ариун дагшин болохоор хамаг мэдлэг ариун дагшин сопоти ягун шиг 5 м метр хө ариун дагшин байдаг шиг хамаг мэдлэг ариун дагшааж гоо за хамаг мэдлэг ариун дагшин байдгийг айдаг 3 м метр л хө бүхэл метрм хөсөл зөрг тань мэдлэг ариун дагшин за эдэн мөн 2 өөр юм биш 2 бол хуваагддггүй салж салж сариндгүй задарч бутардаггүй билээ Соб ут яг үншгэр л одоо хамаг мэдлэг ариун дагшин байдаг болохоор 5 мэтэр хүйж ариун дагшин тул хамаг мэдлэг ариун дагшаа. Технэл ялгуулсан бурханд хандаж насан төгөл төр шари буутраа иин хэмэвч өө. Ялгуулсан бурхан мөн ээ. Чандын билэг бол үнхээр гүн гүнзгий юм аа. Ийг ихтэн ялгуулсан бурхан зариг болов. Тим шари буутраа ариун дагш учраас тэр гэхэд шари буутра ялгуулсан бурхан мөн ээ чандын бэлэг бол соён гэгэрүүлэгч юм байнаа гэхэд ялгуулсан бурхаа шари буутра тийч ариун дагш учраас тэр гэхтэн чандын бэлэг бол гээгүүлэн гэрэлтүүлэгч юм аа гэхэд ялгуулсан бурхан зариг болов ариун дагш учраас тэрэ гэхэд шари буутра Ялгуулсан бурхан минэ чандын бэлэг бол хойд насанд дахин үл төрөхч альж го гэхэд ялгуулсан бурхан ядлаг болоо. Шари буудраа ариун дагшин ухраас төрэ гэв. Шари буудраа чруу ялгуулсан бурхан минэ чандын бэлэг бол нисваансаас ангижсэн аж го гэхэд бурхан шари буутраа ариун дагшин ухраас төрэ. Чэри будра цааш нь чандын бэлэг бол олж хүрнэ гэж байхгүй нэгдэн нийлнэ гэж байхгүй чандын бэлэг бол өөрийгөө ховшин төрүүлэгч биш юм чам баглуулсан бурхам минь чандын бэлэг бол хүсэл мэдрэмжийн ертөнцидэж вэ хэлбэр дүрштэй ертөнцидэж вэ хэлбэр дүрскгүй ертөнцидэж вэ дахин төрөл олно гэж огт байхгүй айж өгөхэд ялгуулсан бурхан шари буудра ариун дагшин ухраас тарэ гэв. Шэри буудра өчрөн ялгуулсан бурхам нэ чамдын билег бол эс мэддэг эс ухаардаг айж өгөө гэсэн бурхам. Ариун дагшин ухраас тарэ гэв. Шайри буутраа учруул ялгуулсан бурхам нэ. Чандын билег юуг эс мэддэг, юуг эс ухаардаг юм бэ гэж асууход ялгуулсан бурхам зарилэг болов. Шайри буутраа чандын билег бол хэлбэр төршийг эс мэддэг, эс ухаардаг болоо. Учир нь шайри буутраа ариун дагшин ухраас теер. Яг үүнчлэн сэрэл мэдрэл, хөртэл мэдрэмж, хүсэл зориг танин мэдлийг эс мэддэг, эс ухаардаг болоо уучр н гэв ширипутра ариун дагшин ухраас тер ширипутра уучр уу ялгуулсан буурхан мине чандын бэлэг бол хамаг мэдлэг тусаж хөргөдгдгүй хорч уучруулдгүй аажгүй гэхэд ялгуулсан буурхан ширипутра ариун дагшин ухраас тер ширипутра уучр уу ялгуулсан буурхан мине чандын бэлэг бол ямар ч номыг оолж авдгүй орхиж хайдаггүй ажиг уу гэхэд ялгуулсан бурхан шаарий будра ариун дагшин уучраас тарэ Тэгтэл ялгуулсан бурхан танд насан төгөл төр свободи ингэж өгчөө Ялгуулсан бурхан минь ээ би хэмээгч ариун дагшин уучраас хэлбэр дүр ариун дагшааж уу гэхэд ялгуулсан бурхан зариг боллоо соботы туйлын ариун дагшин уужрааш тэр юм аа ихе соботы уужроо ялгуулсан бурхам нэ би хэмээгч ариун дагшин уужраас сэрэл мэдрэл хүртэл мэдрэмж хүсэл зориг танин мэдл ариун дагшаажгуу гэхэд бурхан багш заалык болруу собод э туйлын ариун дагшин уужрааш тэрэ ихэн соботы би хэмээгч ариун дагшин уужраас үр ач нь ариун дагшаажэ Би хэмээгч ариун дагшуу учраас хамаг мэдлэг ариун дагшаажэ. Би хэмээгч ариун дагшуу учраас олж хүрн, нэгдэн нийлнэ гэж байхгүй айжгоо. Наа би хэмээгч хийзгааргүй учраас хэлбэр дүрс хийзгааргүй айжгоо. Аа би хэмээгч хийзгааргүй учраас сэрэл мэдрэл, хүртэл мэдрэмж, хүсэл зориг танин мэдлэг хийзгааргүй айжгоо. Тэгэд бурхан Ялгуулсан бурхан зарилга болон тийм э туйлийн ариун дагшин ууцраас төр юм аа гэсэн. Собод э учраас ялгуулсан бурхан мөн э. Бойдл ихтгэлтийн ихс ихтгэлт нар яг ингэж ухаж ойлгож байв л а энэ бол тэдний чанад билэг болдог ажгуу гэхэд бурхан багшаа собод э туйлийн ариун дагшин ууцраас төр юм аа гэв. Собд өчрөө ялгуулсан бурхан минэ эн хүү чанад бийлэг бол янад эрэгт үлөршдэг чанад эрэгт үлөршдэг хоёр эргэгийг хөндөлдөн үлөршдөг ажгу гэхэд ялгуулсан бурхан зарилэг болроо собод э тойлийн ариун дагшин уухраас тарэг сободын өчрөө ялгуулсан бурхан минэ бодjitгэлтэн их сэтгэлтэн үүн үүнийг ойлголт хэмээн тань мэдэж байвал а тэг чанад үйлгээс ухарсан төөрлөдөж салсан болох уу а тийм болох буюу гэв за 2 нь а юм өнд баригдж хүлэгдэх тухай ялгуулсан бурхан ингэж асуухд нь зарилга болов субоди сайн байна тэр тийм ажиг унхээр тийм учраас субоди нэр бол баригдж хүлэгдэх үг сурвалж шинж тэмдэг нь мөн баригдж хүлэгдэх ууг шуруулж ин юм гэхэд насан төгөлдөр субод өчрө ялгуулсан бурхан минь юмд баригдж хүлэгдэх ууг шуруулжийг хүртэл зааж энэ хүү чанад билгийг сайтар номлож дэлгэрэнгүй тайлбарлаж туйлд нь хүртэл одоо үзүүлсэн нь үнэхээр гайхам шиг айж го гэв А тэгтэл насан төгөл төр шаарий будра насан төгөл төр субод ди тандаад Насан төгөл төр субод юм нэ тэдгээр баригдж хүлэгдэх ууг сурулж гэдгийг чинь яг аль нь бэ гэхэд субод юм болоо Шаарий будра хэлбэр дүрс хоосон болоо хэмээн ойлгож сэтгвэл баригдж хүлэгдэж байгаа нь тэр юм а А туунчлан 5 м хүй 5 м-ийг хоосон болоо хэмээ ойлгож байвал а мөн баригдаж хүлэгдэж байгаантэр за үлэрч өнгөрсөн номоодыг үлэрч өнгөрсөн номод болоо хэмээ ойлгож сэтгэж байвал баригдаж хүлэгдэж байгаантэр ирээдүйн номоог одоо ирээдүйн номод болоо хэмээ ойлгож сэтгэвэл баригдаж хүлэгдэж байгаантэр зэ тууг одоо цагийн номуудыг ийг тууг нэмбол ээ хэмэ ойлгож сэтгвээс бас баригдаж хүлэгдэж байгаантэр за бод сэтгэлт нарын хүлэгтэнгүүд эхэлж гэгэрх сэтгэл үүсгэснээр үди үди буйны цогчийг бий болгомоо юм гэж одоо ойлгож сэтгэж байх юм бол мөн одоо баригдаж хүлэгдэж байна тэр юм аа гэв. Тэгтэл тэнгэр нарын эзэн хурумс тэнгэр насан төгөл төр свободи танд танд ингэж өгүүлвэ хутаг субод ээ гэгэрх сэтгэл яаж яваад баригдах хүлэгдэх сурвалж болчихвоо гэж асуухт нь субод ээвэл рүү каушика гэгэрх сэтгэлийг а энэ бол гэгэрх анхны сэтгэл болоо хэмэ бодож сэтгэж бас дэди дэд үнэн төгс гэгэрэлд орж байна гэж одоо ухамсартайгаар сэтгээд ингэж ойлгоод А төгс гэгэрт орж байвал тэр хөө одоо сэтгэлд баригдаад хүлэгдчихсэн байгаа учраас сэтгэлийн жинхэн мөн чанарыг ол хойрч чадахгүй ма. За тиймээс бусдад төгс гэгэрийн оройг харуулж төгс гэгэрт хүрэх санаа төрүүлэхтэй бодит байдлын жинхэн мөн чанартай нийцүүлэх хэрэгтэй. За ингэж чадвал өөрийн мөн чанарыг суулгах орлохгүйгээр бурхан буддаа нарын зөвшөөрсөн сайн арга замаар бусдыг төгсгэгээрлдэг үд татж баригдж хүлэгддэг хамг үзүүр хийцгарыг одоо орхон хайж чадах ажгуу. За тэгтэл ялгуун шин бурхан насан төгөлдөр собоо гэдгийг одоо сайн хэмээ мархтаад за субоодий чи бол одоо бод сэтгэлдээ их сэтгэлд нэрт энэ баригдж хүлэгддэг үзүүр хийцгарыг маш сайхан тайлбарлаж ойлгууллаа. Одоо би баригдаж хүлэгдэхийн тухайд илүү нарийн зүйл өгүүлье. Анхааралтай сонсож сэтгэлдээ сайн тогтоож авноу. Би чамд номлож сургаж гуй. Хэмээсэн дасан төгөлдөө субоди ялгуулсан бурханы зарилгийг үг дүүгүй дагсанд аа ялгуулсан бурхан ий хэмээ зарилга болов. За субоди сүсэг бишрэлтэй язгууртны хөвгөн хийгээд язгууртны охин хэн ч болов түүнчлэн ирсэн дайныг дарсэн үнхээр туулсан бурхныг таньж ялгах шинж тэмдэгтэй гэж үзэж байвал субоди энд хэдийнэ шинж тэмдэг байна төдий чинээ баригдж хүлэгдэх зүйл байгаа гэсэн үг юм аа яагаад гэвэл альваа шинж тэмдэг бол баригдж хүлэгдснээс л үүдэж бий болдөг юм аа за яг үүнчлэн өнгөрсөн ирээдүйн одоогийн Ялгуулсан бурхтын урсгал нь татарсан, цовэрлгүй хамаг номонд даган баясж байгаага мухамсарлан мэдж, ээ ингэж даган баяссны ха дараа аа одоо даган баясснаас үүдсэн буйны үнцгийг дээдийн дээ төгсгэхээр л болгоо. Хувиргаж байна хэмээ хувиргах юм бол аа собод ди тэрхтээ айлхан одоо баригдж хүлэгдсэн болмоо. За яг үнэн дэ нөми жинкний мөнгөний чанар бол өнгөрсөн ирээдүйн одоогийн ажилч биш. Энэ гурван цагийн гадуур оршдог. Аа гурван цагаас одоо магад гитэлсэн байдаг тул за энэ шалтгаанаар хувиргын өөрчлөлт боломжгүй. За шинж тэмдэг гэж одоо үүсэх аргагүй өдөр дэмжлэг болохгүй үзэгдэхгүй соншигдохгүй митерэгдэхгүй мидэгдэхгүй ажгуу. За өнөөдрийн экономиг энэ хүрээд өндөрлөө. За та бүхнийхэн сонссон буй энэ дан байс. За энэ хүү одоо хутагт а чадам судлагын өнгөний буйна. Аамун сонсны буйнта хамтадхан хамаг амдныг зовлон зүдгүүрээс салгаж төгсгэрийн ортын хоттод үргэх аа бурхны оо тат ортод төрхийн уухт одоо зориулж байнаа за ингээд та бүхэн маань бас хойлно анжуулаа за эрднийн дэд бодийн сэтгэл төрөөг нэгэнд төрөх болтгой төрш нэгэнд нэст оротож улам өөдөө дэлгэрэх болтгой аа За даятом гэтэ гэтэ пара гэтэ парас юм гэтэ бэтий суха. За та бүхэндээ маш их баярлалаа.